Ерөнхийд нь бол энэ төр хувийн хөгжлийн түншлэлийн тухай хуулийг зарчмын хувьд нь бол дэмжиж байгаа. Гэхдээ дотор нь бол бас хилцүүлгийн явцад нэлээ анхаарах юмд бол байх шиг байна. Хоёр гурван зүйл байна жахлан сайд. Нэгдүгээр асуудал нь би бол төр хувийн хөгжлийн түншлэлээр ямар одоо ажил үйлчлэгийг төр энэ одоо түншлэлээр гүйцэтгүүлэхүү гэдгээ зарлж яхан зүйтэй гэж би бол зарчмын хувьд гэж үзэж байгаа. Тэгэхээр та бүхний төслийг харахлаар хувийн хөвшил төр хувийн хөвшлийн түншлэлээр төсөл санаачлагч байна гэдэг одоо ороод ирчих юм. Энэ одоо хэр одоо оновчтой юм бэл. Би бол хувийн хөвшил энэ санаачлагч байх шаардлагагүй л гэж үзэж байгаа. Төр өөрөө одоо төр хувийн хөвшлийн түншлэлээр ямар төслийг одоо хэрэгжүүлэх вэ гэдгийг төр өөрөө одоо санаачлагч өөрөө одоо зарладаг одоо байх нь зүйтэй гэж. Тэр энийг одоо та бүхэн юу гэж одоо тооцож үзээд ингээд хувийн хөвшил өөрөө одоо төсөл санаачлагч байна гэж оруулж ирж байгаа юм бэ гэж. Хоёр дахь асуудал энэ концессийн хуулиас нэлийн хүрээг нь өргөжүүлээд ороод ирж байгаа юм байна. Төрийн үйлчилгээг төр хувийн хөвшлөөр гүйцэтгүүлэхээр орж ирж байгаа юм байна. Тэгэхээр одоо манад чинийг зовлон бий л дээ. Төрийн үйлчилгээг чанартай хүртээмжтэй хүргэнэ гэж бид байнга ярьдаг. Тэгээ яг энэ төрийн үйлчилгээ маань ямар чанартай хүртээмжтэй байх юм бэ гэдгийг тогтоосон стандарт ерөнцөндөө бол байдаггүй. Төрийн үйлчилгээний дээр бол стандарт биелдэ. Тэгэл одоо нөгөө байр самны хүртээж мөртөөмж гээл одоо ийм л стандарт байгаа шүү дээ. Яг одоо тэр иргэдэд үзүүлж байгаа төрийн үйлчилгээг ямар чанартай, ямар хүртээмжтэй хүргэх юм бэ гэсний тогтоосон тийм стандарт бол байдаггүй. Тэгэхээр энэ стандарт үйлчилгээнийх нь чанар хүртээмжтэй холбоотой стандарт байхгүй нөхцөл төрийн үйлчилгээг хувийн хөвшлийн түншлэлээр гүйцэтгүүлнэ гэдэг бол яхан асуудал үүсэхгүй юу гэж би ингэж бол болгоомжлоод байгаа юм. Хоёр дахь асуудал нь төрийн үйлчилгээг төр хувийн хөвшлийн түншлэлээр гүйцэтгүүлэхэд тавигдах одоо шаардлага гэрээний нөхцөл идэвхтэй харахлаар бол яг энэ төрийн үйлчилгээг дордуулахгүй чанартай хүртээмжтэй хүргэнэ гэсэн тийм үг үсэг бол байхгүй. Яг шаардлаган дээр ганц нэг юм байна л. Гэрээний нөхцөл дээр чинь бол ерөөсөө энэ төрийн үйлчилгээг чанартай хүртээмжтэй одоогийн хөрсөн төвшнгөөс дордуулахгүйгээр хүргэнэ гэдэр гэсэн тийм үг үсэг бол байхгүй. Хоёр болгоомжтой гараад ирдээ. Төрийн үйлчилгээг хувийн хөвшлөг үстгүүлэхлээр. Нэгдүгээр нь энэ үн өртөгтэй холбоотой асуудал нэмэгдэж явчих юм биш үсттэй гэдэг асуудал бол гарна. Тэгэхээр энэ дээр бас болгоомжтой байгаа. Энэ гэрээний чинь нөхцөл дээр ч гэсэн бас байна лээ. Төрийн үйлчилгээг хувийн хөвшлөөр түншлэр гүйцэтгүүлэхэд хэрэглэгчийн санхүүгийн чадхад нийцсэн үнээр хүргэх нөхцөлгээд оруулаад ирэхлээр чинь нөгөө энэ төрийн үйлчилгээний үн тариф чинь ингэж чанар хүртээмжээсээ үл хамааран нэмэгдэж явчих юм биш үсттэй гэсэн болгоомжтой бол бас улсаа төрүүлв штэ. Хоёр дахь нэг болгоомжтой нь төрийн үйлчилгээг хувийн хөвшлөөр түншлэр гүйцэтгүүлэхлээр одоо төрийн албанд ажиллаж байгаа төрийн үйлчилгээг гүйцэтгэж байгаа энэ албан хаагчдын чинь ангил нь төрийн албан хаагч гэсэн статус нь өөрчлөгдчих юмдээ гэдэг ийм болгоомжтой төрийн албан хаагчдад бол бүгдэнд нь байгаа. Боловсрал дээр ч байгаа, эрүүл мэндээр ч байгаа, соёл дээр ч байгаа. Тэр энийг та бүхэн одоо юу гэж харж байгаа юм? Ядаж одоо үн өртгөн одоо өсөхгүй одоо байх дээр нь одоо төрийн албан үйлчилгээ үзүүлж байгаа төрийн албан хаагчдын статус одоо өөрчлөгдөхгүй байх гэсэн ийм одоо болгоомжлууд бол бий. Энийг одоо та бүхэн яаж одоо урьчилж бол харж байгаа юм бэ гэж хоёр зүйл тодорхой. За хэн хариулах вэ? Жавхлан сайд. За чин зүрхшний асуултанд хариулъя. Ер нь төрийн хөвшлийн түншлэлийн хуулийг бид анхнаас нь боловсруулахаасаа эхлэл хувийн хөвшлийн санал оноог тусгая гэж хичээж ажилласан. Хэд хэдэн удаа одоо хуулийн хүрээнд бид санал асуулга явуулж, зам уу хилцүүлэг явуулж, бодлого зүйлдрийн танхимтай нэлээдгүй одоо ойрхон ажилласан. За тэгээд хуулийн тусгагдсан хэлбэр хүрээмэн бол одоо яг энүүгээр байгаа. Саяг таны хэлдэг санаачлагч байж болно гэж маш тодорхой оруулж өгсөн баг. Санаачлагч байж болно а гэхдээ одоо бүрэн шинжилгээ хийх, эрслийн шинжилгээ хийх яг одоо төрийн хөвшлийн түншлэлийн жигсаалтанд оруулах асуудал бол төр өөрөө шийднэ. Төр өөрөө шийднэ. Ялангуяа одоо үнийг яг хариуцсан чиглэлийн яам нь одоогөр эдийн засгийн хөгжлийн яам энийг одоо хариуцч явна. За хяналтан дээр нь бол мэдээж одоо төсвийн яам,
тухайн салбарын яамтууд нь ингээд оролцоод явна. Тэгэхээр та тэнд санаа зовлтго өөрөөлбөл эцсийн одоо шийдвэрийг бол төр өөрө гаргаад явна гэсэн үг. За консорциум хуулиар сая яг таны хэлж байгаа тэр стандарт чанар стандартчлалын асуудлыг бол бид яг хийж явах хөвцөд манайх яг үнэхээр тэрэн дээр учир дутагдaltaй юм байл. За тэр заалтууд нь одоо хааны хуулийн дээр байдаг бол шууд ингээд оруулчих гэхээр тийм яг нийтлэг хууль зохицуулт байхгүй юм байна. За тийм учраас ямар ч байсан зур хуулийн дээр бид өөрсдийнхөө ойлголтоор нэлээд ийм судалгаа хийгээд олон улсын жишиг стандартыг судлаад иймэрхүү байдлаар оруулсан байгаа. За 14.3 дээр энэ хуулийн 14.1.2 зааснаар хувийн бичлэгийн түншлэгчийн түншлэгийн төслийн зардлыг тухайн төслийн үр ашиг гэж за энэ санхүүжүүлэх хэлбэрүүд нь за түншлэгийн чанар дээр тавих за тэр чанар стандартчил тэр залтуудын талаар та нар манай ажлын хэсгээс нэмэлт хариулах ха. Гэрээний шаардлага хэрэгжилтэнд бүхэл бүтэн хоёрч одоо бүлэг байгаа. За төр хувийншлийн үзүүлж байгаа үйлчлэгэнд тавигдах чанар стандарттай асуудлыг болохоор 35 дугаар зүйл буюу гэрээний гол нөхцлүүд гэж байгаа. Нийтээ 36 гол нөхцөлийг зааж өгсөн. Энийг бол гинэнд нэмэлт өөрчлөлт оруулахдаа бол гол нөхцөлийг өөрчлөхийг хоригласан. Тэгэхээр энэ дээр бол яг чанар стандарттай шаардлагыг хангасан төрөөс одоо яг гэрээгээр хүлээсэн бүтээгдэхүүн үйлчлэгийг яг тэр заасан стандартын дагуу үйлчлэх одоо үзүүлэх зохицуултыг нь бол тосгож өгсөн байгаа. За 22 дугаар зүйл дээр болохоор хувийн хвшлийн төс санаачилгаа за сая гол нөхцөл дээр ингээд тосгоод өгсөн байгаа. За хариулт болцноо. За, чин зэрэг гүшүүн тодруулын нэмж. Би бол тэр төрийн үйлчлэгийг түншлэлээр хэрэгжүүлэх, төсөл хэрэгжүүлэх бол тэр тавигдах шаардлага, гэрээний нөхцөлдөө ядаж одоо энэ хөрсөн төвшөнд ордуулахгүй байх. Тэгэд одоо тэр чанар хүртээ хэмжээг нь одоо нэмэгдүүлэх хэдрэгэ тодорхой юмнууд оруулах ёстой л доо. Тэгэд тэр 35 дугаар зүйлгээд сая тэр хүүхдүүд уншаад байгаа юм докторч байхгүй байгаа юм. Ганцхан үнийн өөрчлөлт орж магадгүй л гэсэн юм байна. Хэрэглэгчийн чадвархад нийцсэн одоо тийм үн өртөгтэй байна гэдэг. Тэр энэ төрийн үйлчлэгийг түншлэлээр хөгжүүлэхэд гол нь байр савныхны стандарттай холбоотой юм л манайха яриад ийт. Яг тэр чанар үйлчлэгээний чанар хүртээмжтэй холбоотой тийм стандарт гэсэн ойлголт манад ер нь байдаггүй. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхээр бол тэр үйлчлэгийнх нь чанар стандартыг одоо тогтоож ийж энэний дараагаар одоо хэрэгжүүлэх зүйтэй л гэж би үлээд байгаа. Төрийн албан агчдын тэр статусыг яах вэ? За. За. Одоо Цэдэн дамбын Цэрэн Пунцэг гишүүн асуултаас. За. За энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Ер нь тэгэхэд яг хөө зөвхөн юм тодруулж ил асуух юм л да. Энэ ойлголт нь өнөөдрийн хуулийн ч одоо гол зорилт бол нийтийн зорилттой дэд үтс төрийн үйлчлэгийн салбарт гэсэн энэ хоёр дээр гонцлон онхоорч энэ л одоо хувийн хөвшил төр хоёр л хамтарч ажиллах гэдэг